Guys. За би хичээлийн тараад явж байна. Зайсан. Йоо. Яаж яхад манайх зайсан болохоор би зайсан л өдөр болгоно өглөө орой өдөр л дандаа алхаж байдаг. Би яг буцаад наран дулаач. Би аймар хурдан улайдаг байхгүй юу? Йоо, миний гэц аймар чинь би өндөр мэдээгүй юм арай. Маргааш яхад мөрлөө үзлэх. Тэгээд маргааш ядаж яхад өрлөө үзлэхтэй. Тэгээд би өрлөө үзлэхдээ мангар их бэлтэж байгаа. За. Өрлөө үзлэг. Гэтэл бэлдэнэ гэж шүү дээ. Тэгэл урсгалын үзлэг гэдэг нэг гоё гоё биш л дээ. Яг уу. Гэхдээ таалагддаг хүмүүстээ гоё гоо. Надад л гоё. Нэг онцгой гоё биш. Тэгээд би дөрөв дөрөв юм л та. Гэхдээ яг боломж аваад болохгүй гэж яхав. Тийм ээ. За тэгээд явж л байна даа. Тэгээд одоо би өдөр бас сургууль руу явахдаа бичлэг хийнэ за. Тэгээд би өдөр сургууль руугаа явахдаа бичлэг хийнэ. Орой сургуулиасаа ирэхдээ бичлэг хийнэ. Гэхдээ би өдөр камера авч явж магадгүй. Гэхдээ би одоохондоо камера аваагүй байгаа. Энэ хуучны сонин камера байхгүй. Би энийг очиад шууд хийе гэж бодож байгаа. Тэгээд утсаараа бичлэг хийгээд байхгүй. Тэгээд би бараг утасаа үлдээх л та. Тэгээд би бол нэг утас мутас сургууль руу авч явах дургүй. За тэгээ би ингээд би яг ядаж зайсангийнхаа би гэрийнхээ аман дээр гарч ирж байна. Тэгээд та нар намайг дугаар анги гэж бодож байна. Таамаглаарай. Би 8 дахь анги тэгээд дараа жил би дахиад эхэлж байна. Bye. Газ үгээсээ мартаж. Би яасан бэ хотод биш Баянзэлт гэдэг байхгүй.